Тэгэхээр дутуу нейра гэдэг маань ер нь бол олон улсын ангилалд 37 нийтээлээс доош төрсөн бол дутуу нейра гэдэг. А манай нүдэн дээр болохоор яг энэ нүдний өвчин үүсгдэг одоо нас нь бол 34 нийтээлээс доош жинтэй төрсөн. За тэгээд 2 хилээс доош төрсэн хүүхдүүдэд энэ дутуу нейран торлогын юм өвчин үүсгэдэг. За энэ өвчин маань өөрөө одоо эргэшгүйгээр хараа, сохрол, сул хараанд хүргэдэг ийм эмгэг байдаг. 24 оны байдлаар ихэд бид нэр надад нийт яг энэ хэмтээр 2500 гаруй дутуу нейраг үзгээд үүний 94-т нь бид нэр одоо дутуу нейран торлогын эмгэг улмаас эмчилгээ хийсэн байдаг. Өөрөөр хэлбэл энэ юу гэсэн үг гэхээр бид нар 94 хүүхэд сохрох байсан бол энээс нь бид нар урьдчилан сэргийлээд чадсан гэсэн үг болж байгаа. Дутуу нейран ретинопатийн одоо торлогын эмгэгийн одоо урьдчилан сэргийлэх скрининг үзлэг 2012 оны 9 сараас одоо эхэлсэн байдаг. За үүнээс хойш тасралтгүй ингээд одоо өнөөдөр ингээд 13 4 дахь жилдээ явж байна. За яг энэ одоо Орбис олон улсын байгууллагатай хамтраад энэ дутуу нейрон ретинопати, за ганцхан дутуу нейрон ретинопати ч бас эмгэгүүдийн талаар хамтарсан төслүүд амжилттай хэрэгжээд өнөөдрийг хүртэл явагдаж байгаа. За тэгэхээр эцэг эхчүүдэд анхааруулж хэлгээд бас энэ 2 хилээс доош жинтэй төрсэн 34 нийтээлээс бага жинтэй төрсэн дутуу нейра хүүхдүүдэд нүдний эмчэд 28 хоногтоод нь заавал үзүүлсэн байх ёстой гэдэг маш сайн санаж явах хэрэгтэй.